өнөөдөр төрийн ордонд боллоо. Геологийн салбарын хөгжлийн түүх өнөөгийн байдал цаашдын чиг хандлагын талаар төрийн холбогдох байгууллагын болоод мэрэгжилтнүүд баяр сүрэн илэрхийлээд байна. Манай улсад геологийн салбарын үүсэл хөгжил 1939 оноос эхэлж төрийн нэгж байгуулагдсан байна. Харин 1957-оос 1990-ад он бол салбарын хөгжлийн хамгийн идэвхтэй үе байсан гэж мэрэгжилтнүүд дүгнж байна. 1990 оноос хойш геологийн салбарт төрийн оролцоо хомигдож, хувийн өвчл дамгаалсан гэж үзэж байгаа юм. Цаашид засгийн газар геологийн салбарыг дэмжих өргөтгөх бодлого чиглэл баримтлж байгааг уул уурхай хүндүүлдүүрийн сайд Сумьяа Азар тайлбарлаж байна. Цаашдаа ч геологийн салбарыг өргөжүүлэн тэлж, улс их орныхоо эдийн засгийн суурийг өөрсдийн бие даасан эдийн засгаар тод харуулах ийм одоо ажлуудыг бид нар олон улсын түвшинд хийж Монгол улс чаддаг гэдгээ бас харуулах ёстой гэж бодож байна. Засгийн газрын хувьд үндэсний геологийн албыг шинээр сэргээн байгуулах шийдвэрийг гаргасан салбарын хөгжилд бодит боломжийг бий болголоо гэж Монгол улсын ерөнхийлөгч Баттулга үзэж байна. Геологийн салбар бол улс орны үндэсний аюулгүй байдлыг чухал нөлөөтэй, бас газрын доорх баялаг ашиглалтыг хууль шударга ёсонд нийцүүлэх шаардлага байна гэдгийг төрийн тэргүүн сануллаа. Монголын нийт ард түмний өмч болсон газрын хэвлэх баялагийг хэн нэгэнд өмчлүүлэх, эзэмшүүлэх тухай яриа хэрхэж байж таарахгүй бөгөөд улс орныхоо эрхшгийг эргэмлэн бодит эдийн засгийн үр өгөөжийг эрх тэгш хүртэх ёстой. Тиймээс уул уурхайн салбарт үндсэн хуулийнхаа 6-гийн 1-р заалтыг зөвхөн байдаар олборлол ашиглалтын гэрээ хийгдсэн тохиолдлуудыг эргэн арах хуульд нийцүүлэх үе бидний өмнө тулгараад байна. Геологчид бол улс орны хөгжлийн үндсийн үндсийг тавьгчид. Цаашдаа Эрдэс баялагын бүтээгдэхүүнийг гүн боловсруулдаг болох эдийн засгийн хөгжилд бодитоо нөлөөг үзүүлэх боломж бий гэдгийг Хөдөлмөрийн Баатар Ахмад геологч хурц хэлж байна. Цаашид уул уурхайг аваад явах тухай асуудалд Монголын уул уурхайчид, баяжуулагчид, маркшедрууд, геологууд хангалттай байгаа. Шин тухайн өгчөрнө гэж байдгүй маа. Уул уурхайн салбарын яамны мэдээлэлээс үзвэл геологийн судалгааны ажлын үр дүнд өнгөрсөн хугацаанд 85 төрлийн ашигт малтмалын 2500 ордыг илрүүлж нөөцийг нь тогтоосон байна. 2019 оны байдлаар 2780 тонн алт, 42,000 тонн мөнгө, 60 сая тонн зис, 1,820 сая тонн төмрийн үдер, 38,000 тонн нүүрс болон бусад баялагийг ашигт малтмалын улсын нэгдсэн санд бүртгэсэн байна. Агарын бохирдолд хүүхдүүд хамгийн ихээр өртөж байна.